хөх бамбаа үлчирхаа халдрын төрөлд мэдчилэн бүсэд төрөлдтэйгээс гадна эмчилгээний тасгууд нь гэх юм бол эмэгтэйчүүдийн тасаг, хүүхдийн тасаг, дотрийн тасаг, өрхийн ангаах ухааны тасаг, урлаг, эрэгтэйчүүдийн тасаг гэх мэтчилэн бүсэд тасгуудтай. Тэгэхээр мандаа эмчилгээхдээ яг голчлон одоо дагнаж ажилладаг гэдэг эмчилгээ үйлчлэг гэх юм бол мэдээж эмэгтэйчүүд өргөдөл талын эмчилгээ учраас өргөдлийн эмчилгээ IVF өршилжүүдээс суулгалт гэж ярьдаг. Энийг одоо голчлон хийхээс гадна эмэгтэйчүүдийн дурангийн хангалтаг одоо маш сайн өдөр төвшин хийж чаддаг. А түүнээс гадна бас их барих тал дээр амарчлах дээр болохоор одоо солонгос дотоод бол нэлээд нэг үүсэл болж байна. Тийм эмчилгээ байна. За тэгээд одоо амарчлах манай төрөх эхчүүдэд зориулсан хөтөлбөрүүд гэж байдаг. Тэгээд эмэгтэйчүүд одоо жимсэн болсныхаа дараа эмчилгээний хяналтанд цааш нь одоо ороод явах хэрэгтэй учраас яг жимсний хэдэн мэдээлэлтэйгээс эхлээд ямар ямар шинжилгээ хамрагдаж явах хэрэгтэй талаар одоо энэ чинь байгаа болохоор цаг байгаа ч гэсэн үг чинь. Юу түүнээс хатан төрсөн эхчүүд одоо төрөх гэж байгаа эхчүүдэд зориулсан тийм эзнээ сургалтын төв гэж байгаа. А энд болохоор одоо янз бүрийн сургалтууд хамрагдаж болно. За тэгээ төрөх хөтөлбөр, төрсний дараах хөтөлбөрүүд гэдэг бас одоо янз бүрийн хөтөлбөрүүд байгаа. Жишээлбэл одоо өмтлөхгүй төрөл, төрсний дараа хөхөөл хооллох энэ төр гэдэг янз бүрийн сургалтууд хамрагдаж болно. За тэгээ манай эмчилгээ одоо хамгийн гол үйл ажил бол өргөдөл өршилжүүлээс суулгалттай холбоотой iDream төв гэж байгаа. Тэгэхээр солонгостой нэлен дэпорт орддаг гэж одоо би тайлбарлаж байсан. Тэр энд болохоор одоо өргөдөл талын орчин одоо бүх шинжлэх тийм арга хэмжээ, эмчилгээ үйлчлэгээ, тоног төхөөрөмж, бүх зүйлүүд бол одоо хангагдсан. Тийм учраас амжилттай хавар болохоор нэлен дэпорт ордог. iDream-гээд өргөдлийн төвд яг ямар эмчилгээ үйлчлэгээ хийгддэг вэ гэхээр за өргөдлийн эмчилгээнүүд мэдээж хэрэгтэн өгөн зохиомжтой суулгалт, за тийм өршилжүүлээс суулгалт. Мөнэс гадна мэдээж өргөдөлтэй холбоотой шинжилгээ онцлогоонд орсуулна. Тэгээд бүх төрлийн шинжилгээ онцлогоо. За тийм эрэгтэй өргөдөлтэй холбоотой бүх шинжилгээ онцлогоонд ч гэсэн мөн хийсэн. А түүнээс гадна одоо эмбрион дээр ажиллах ажилтнууд, ганц зүйн орчин шинжилгээ тийм технологиуд. За тэгээд хөлтөөж эсийг одоо хөлтөөж хадгалах тал дээр бүгд боломжтой. За түүнээс гадна одоо өргөдөлтэй асуудал бол тэгчээ нөгөө донор эс авах гэх мэтчилэн өргөдөлтэй холбоотой бүх ажилтнуудыг хийх боломжтой гэсэн. Өршилжүүлэн суулгалт хийх дараа тул бол үндсэндээ дараах 5 дараалал хийгддэг. Тэгэхээр нэгдүгээр эмэгтэй нь одоо менструацийн гэж хэлснээр дараа өндөр сэтгэх эмчилгээ гэж хэлж байгаа. Тэгээд дараа бэлэн болсон эсийг нь одоо гаргаж авах ажилбар өндгийн эсийг, эр эсийг нь гаргаж авах, өрхөөлийг бий болгож өсгөх, тэгээд эмбрионыг буцаагаад одоо эхний савд суулгаж өгөх гэсэн ийм процесс дараалтаа нэг ойролцоогоор 1 сар орчим хийгддэг тийм ажилбар байгаа. За тэгэхээр манай өргөдлийн төвөөр одоо IVF буюу өршилжүүлэн суулгалт хийлгэж амжилттай жирэмслэсэн хүмүүсийн статистик бүлгээс аваад үзэх юм бол дунджаар энэ чинь одоо бүх насны хамрагдсан байгаа. Тэгэхээр мэдээж насны ангилалаас шалтгаалаад харилцан адилгүй боловч энэ чинь одоо бүх насны хамрагдсан учраас дунджаар 45-аас 54 орчим одоо амжилттай 50 ийм амжилттай үед явж байгаа. За тэгэхээр мэдээж одоо 40-аас доош насны хүмүүс 35-аас доош насны хүмүүс одоо хийсэн проект дотор амжилттай өнөөс хамаагүй дээр одоо 70% төч юм одоо явж байгаа. Энд чи ахаа одоо мэдээж 50 хүрсэн хүмүүс 50 гэдэг хүмүүс ч хамрагдсан байгаа учраас дунджаар ийм үзүүлэлттэй явж байгаа. За тэгээд өнөөдөр манай өргөдөлтэй холбоотой тэгэхээр өргөдөлтөд яг процессүүд аль нэг нь асуулт үүсгэх бол өргөдөл үүсэх шалтгаан болдог гэж байна. Тэгэхээр энэ OCTV ялгарч овуляц явагдах өсөлтөнгөө за энийг алгасаад авч өргөдөлтэй холбоотой бас тийм. За тэгэхээр эмчлэгт яг хизээ хамтлах ёстой яа гэхээр усууд гэрэлсний дараа хүүхдтэй болох хүсэл жирэмсэн болохгүй одоо 6 сар ч юм уу 6 сараас дээш 1 жилийн хугацаанд жирэмслэхгүй байх тохиолдолд эмчлэгт хандаж шинжилгээ онцлогоо хандах шаардлагатай гэж үздэг. За тэгээд айлэрийн клиникт хийгддэг өргөдөлтэй холбоотой орчин бүхэл одоо шинэ арга технологиуд мөн одоо эс дээр ажиллах ажилгарууд хөдөлт. За тэгээд эрэгтэй өргөдөлтэй холбоотой бүх ажилгарууд гэх мэтчилэн түн тэгч их донор гэх мэтчилэн одоо бүх ажилгарууд багтсан байгаа.
За иймэрхүү шинжлэх ухааны хамгийн сүүлийн үеийн одоо манай өвшөлтөд суулгалтын хамгийн сүүлийн үеийн эмбрионыг одоо компьютерт яг өсөлт гэх юм уудлын бүх процессыг хянаж ажиглах боломжтой юм одоо хамт хөрвүүлдэг одоо нэвтрүүлсэн байгаа. За тийм өвшөлтөд суулгах процессыг явуулах үндсэндээ өргөдөл ийм зүгээр оншлохоо шинжилгээнд орохоор хүмүүс ирдэг. А түүнээс гадна өвшөлтөд суулгахаар одоо хүмүүс эрчүүдтэй байхад түүнээс гадна эрэгтэй эрүүл ясуултай хүмүүс ирээд оронштой цаад явдаг. За манай энэ хэрэг гадаад эрчүүдчлээсээ гадаад өвчтнүүд хамгийн ихээр ирдэг улсууд гэх юм бол Орсын улмааны улсаас манай хүмүүсээ их одоо өвчтнүүд эрчүүдчлээ. За тэгээд дараагаар нь Монголоос эрчүүдчлээ. Түүнээс гадна Хятад, Америк, Япон гэх мэт зэрэг бусад орнуудаас эрчүүдчлээ байгаа. За гадаад өвчтнүүд бас нэлээд ихээр ирдэг эмнэлэг учраас манайх гадаад хэлтэй координаторууд гээд одоо гадаад өвчтнүүдэд үйлчлэгээ үзүүлэх зорилгоор одоо хоёр эмнэлэг мэн нийлээд 10-аад орчим координаторуудтай. За эмнэлэгтэй ч одоо эмнэлэг учраас бас гадаад одоо үйлчлэмж тогтчил хэлнүүдээ бас одоо энэ хүмүүс дээр анхаарсан байгаа. Тэгээд нам нэрэн асуулга суулгааны зөвлөлтөө тэгээд тоног төрөмж төрөх өрөөнүүд нэг хүн одоо ганцаараа төрөх өрөө гэр бүлийн төрөх өрөө гэдэг чинь нэгтгэж чинь одоо бас тодорхой англилтаа. За түүнээс гадна хид стов гэдэг одоо хүүхдийн эмчилгээний төв одоо манай ажлуудаа тавьж байгаа. За тэгээ эмэгтэйчүүдэд зориулсан мэдлэг спа гэдэг бас одоо батра эмчилгээ дотор ажлуудаа тавьж байгаа сүлжээ. Мөн түүнээс гадна эмчилгээс манай эмчилгээний зүгээс гадаад өвчтнүүдтэй зориулсан тийм үнэн төлбөргөө хүргэдэг үйлчлэгчнүүд гэж байгаа. Тэр үүнд болохоор мэдээж эмч онцгой бодлоос тосох одоо өдөх үйлчлэгээ за тэгээд байр бодлыг захиалах эмчлэгийн орчуулга визний үйлчлэгээ за тэгээд гадаад хаалтны үйлчлэгээ түүнээс гадна одоо хаяа удирдлын чанартай зохиогддог соёл үйлчлэгийн арга хэмжээ гэх мэт чинь янз бүрийн хэмжээ одоо эмчлэгээс өнөөх үед үйлчлэгийн мэдүүлж бас байгаа. За тэгээд сая дурдсан онцгой бодлоос манайх одоо тосох өдөх үйлчлэгээ за хаалтны үйлчлэгээ Редифон гэдэг одоо бас ирсэн хүмүүс эмнэлгээс бол өнгөө утас төрөөсгөлөө түр ашиглах тийм боломжоор бас хангадаг. За тэгээд зэрэг үйлчлэлийн арга хэмжээ. Бас салбарт танилцах юм чинь төр маягийн одоо хэмжээ гэж. За түүнээс гадна манай эмнэлгийн яг одоо салбарт ажиллаж байгаа бас гадны янз бүрийн сургалт семинарт хамрагдаж байгаа байдал. А түүнээс гадна манай эмнэлгийг бас гаднаас Орчлол маань болсоос ч юм уу Монголоос ч юм уу бусад эмч мэрэгчлэгчнүүд одоо яг манай дээр бага хугацааны дараалал сургалт хийхээр ирж эмчлэгтэй танилцаад бас янз бүрийн дадлагт хамрагдаад явж байгаа байдлууд одоо юм гэсэн үг. За тэгээд бизнес эмчлэгийн амжилттайхын төлөвөр гэх юм бол манайх яг одоо эмчлэгийн хувьд болохоор эмчлүүлэгчдүүдтэй үйлчлэх хүмүүсийг маш их анхаардаг. За тэгээд GCI гэдэг одоосын стандартыг шаардлага хангаж чадсан юм одоо баталгаатай юм чи учраас ирээдүйн баталгаатай үйлчлэгийг хүмүүс бүгэж чаддаг. Түүнээс гадна тэгээд одоо бусын өвчтний аюулгүй байдлыг хангасан шаардлагыг хангасан тийм баркод системтэй. За тэгээд үйлчлэгчдийн тав тухай хангасан орчин нэмтүүдээ бас нэлээд анхаарчсан. Түүнээс гадна эмчилгээний зардал нь бас одоо яаж хайрцсан гоо бас хямд талтай учраас энэ нь одоо манай эмчийн бас амжилттай төлөв юм болов уу гэж бодож байна. За сонирхолтой байна мага ха Нөр үлээд юм зарим нь унтах гал шиг байна. Хараад чи. Яг нүдний айлтаа дурсан жоох их хэцсэн юм шиг байна. За дараагийн эмнэлэг бол тэр Сүн Чанхян гээд эмнэлэг байгаа. Энэхүү эмнэлгийг танилцуулаад амрах уу? Жоох амрах уу? Яг уу. Үний дараа хэрэг. За үний дараа дахиад нэг эмнэлэг яваад тэгээд бүгдөө амраад кофе сахаа уугаад тэгээд За тийм. Тэгээ сүнчэн хэн юм бэ? Сарнчэн өгчмөн болоод танилцуулчих жоо. Бүгдээр урам хайрлаад цаг гаргаж. Та сайн байна уу? Кафенийн өдрийн мэдүүлгийг
Тэгэл Хорсунжааны аж сургуулийн 40 дахь шалбарт нь ажилладаг Монгол ашиглаж байна. Манай Хорсунжааны аж сургууль нь болохоор одоо нийт 4 ингээд 4 хотод байрладаг. Сөүл, Чон, Күмэй, Чанаасны 4 хотод байрладаг. 40 хотод байрладаг гэж нь болохоор ялангуяа онгоцны буудалтай байгаа. Сөүл, долоон онгоцны буудлын хоол гэдэг учраас одоо бүхнээс маань ихтэй маш амархан одоо хурдтай хугацаанд ирж боломжтой. Манай эмчилгээ нас одоо хавдрын эмчилгээнээс одоо ямар ямар эмчилгээ явуудаг гэхээр одоо хорт хавдрын эмчилгээ болон гоо сайхны бизнес их хүртэл одоо олон төрлийн эмчилгээнүүд хийдэг байгаа. Бусад их сургуулиудын одоо их сургуулийн эмчилгээтэй адилхан өдөр төвшин, ижил төвшинд эмчилгээ хийдэг байгаа. Сөүл хэмлэг маань болохоор хит тархалтын төв, бүхний төв, төрхний хавдрын төв гэсэн тусгай одоо мөрөжлийн өдөр төвшиндээ одоо төвүүд байдаг. Мөн өвчтнүүдийн хагадад үйлчлэхийн аюултай байдлыг одоо хангахын тулд одоо энэ эмчилгээтэй адилхан одоо онгоцны будлаас өнгөө хэсэж авах одоо гадаад өвчтөнд зориулсан одоо байраар одоо удаан хугацааны хүмүүстэй байраа хангадаг. Гадаад өвчтнүүдийн тусгай тасгатай өвчтнүүдийнхаа бүтгтай байдлыг хангахын тулд ийм өвчлөгээнүүдийг хийдэг байгаа. Тэгээд цаг бас байгаагаа учраас эмчийн хагалгаа тэгээд өвсөвчлэгээр танилцуулъя. Баярлалаа. Thank you.
Багтаа орчин үр дүнд ажиллаж байгаа бөгөөд хортолгийн төвс болон халдвар хэмжээнээс хамааран тусгай эмчилгээ үзүүлэхийн төлөө нөөдлийн хортолтор эмчилгээний төвийг ажиллуулж байгаа хүлээ. Хартагийн
жингийн хурд хадрын нэгэн имчилгээний нийгмийн хурд хадрын имчилгээнээс даваа сайхан амьдрал билэлээ гэсэн үгэнд ор хурд хадрын имчилгээний үндсэн үйлс юм багсрын тулдах тусгаас төмий болох суулсан билээ. Намжи имлэг нь хурд хадрын нэгэн имчилгээний төвдөө ходоодны хурд хадар, өөшний хурд хадар, элэгний хурд хадар, өдөө шулуу гэзний хурд хадар, цус болон нойр хүчрэх хурд хадар, өөхний бамбай хүчрэхэй, өмөн хурд хадар, түрүү хүчрэхэй болон өсөн түнгөлийн хүчрэхэй хадар нь бүх төрлийн ясны хадар зэргийн хүчилдээ. Тарих сүдсний дүрэн 3 жилийн турш Солонгосын засгийн газраас хүлээн зөвшөөрөгдсөн стандартын үнийн тарих сайн өвчнийг сайн амжилттай гэмтлэн шалгарсан ба тарихны мистэслийн өрөө тарих сүдсний интернэшн өрөө ямарай зөрөг авах өрөө зэргийн нэгэн газар байгуулсан нь эмчилгээний хурдын өмнөх боломжийг олгож байна. Зүрх сүдсний дүрэн Доктор Баллан Тайм Орохонтэл өвчтөн эмнэлэг тэгтээд мисэлшгэр хийхэд бүтэн хугацаа 30 минут болон боломжсгсан ба энэ мисэлшгэр эдэн цагийн хурд олон улсын түвшинд хүрсэн хэлэлцэж буй ба 30 жилийн туршид гар нөлөөлөн ажилласан дэлхийн хамгийн түрхэмний мэргэжлэлтүүд нэгэн багийг бүрдүүлж шинжилгээ онцлогоо эмчилгээний аргыг тодорхойлох хүртэл процессыг нэг өдрийн дотор хийх боломжтой төв бөгөөд эдэг шилжүүлэн суулгах хавааж амжилттайгаар хийж бүрдлээ. Яагаад гэвэл хэрсэн мэд орчинд хамгийн дээд зэргийн томд хөөрж байгаа үдээс өмнөх хугацаанд бүхэл шинжилгээ дуусгаж чадах нэгдсэн онцлогооны системтэй төв таныг хүлээж байна. Сүүлийн нөрөө бат мөрийн үүдэн нөрөөний диск, сүүлийн нөрөөний диск хараадаг ба фонг өвдөний хэм төсөлтөө хангаа хийдэг. Төвлөгийн гажиг гэмтэл өвчин эмгэг өршөлтүүдийг эмчилж дахин санаа хангаа хийхээс гадна орчин үеийн хүмүүсийн насжил үйлчлэлтэй холбоотойгоор гол үзэсгэлэнтэй залуу харамт үзлэгийн нэгэн онсэрхний мистэс ба арсны хоол системийн лазерын өмчлөл болон өсөөлтийн эмчилгээг эд төвлөгийн Thank you.
Яах вэ? Яах вэ? Би хурдан орд яах вэ? Хурдан ч гэдэг PPT ганцхан үзчих гээд тэгэхгүй. Тэгээ манай хаса нэгдсэн юм л байгаа. Тэгэхээр бүх тасгаж байгаа гэсэн. Тэгээ мянжи гэдэг нэртэй. Тэгээ өрөөлт шин сэтгэлээсээ энэрнгүүгээр ингээд одоо хүмүүстэй үйлчлэл үзүүлэх тийм зорилготой. Тийм за юу вэ? Гэр бүл болчих тийм ээ. За. Аа энэ бүтээл. Тэгээ манай энэ болохоор Куян хотод гээд хотод байдаг аахгүй. Тэгээ нэгдсэн ерөнхийдөө энэ төр болохоор Баяа хотод бас нь болохоор одоо Чэчон, Инчон тэгээд мөн одоо Ахмадын одоо хоёр сүлэлттэй ингэж ажиллаж байгаа. Тэгээд 87 онд анх байгуулагдсан. Тэгээд 750 ортой. Тэгээд энд миний ажилтгийг яг энэ л энэ. Тэгээд 1250 ажилчдтэй. Тэгээд 216 нэмчлэг бөгөөд сүлэлт 452 хүн ажилладаг. За Чэчон хотын мянжи эмнэлгийн зураг байна. Мөн Инчон сараа эмнэлгээд одоо салбарнаа. Тэгээ энэ болохоор манай эмнэлгийн туузын дарга байгаа. За тэгээд ерөнхийдөө бол энэ хорогийн бүхэл зовлон бидний ажиллаж чадахгүй ч гэсэн өчнөөсөө болж одоо зовсон сэтгэлийг чинь бид нар ингээд тайлбарлах болно гэсэн юм гол өврээтэй. Өвчтөнөө хамгийн нэгдээр тавих үзлийг төв болгож ажилладаг. За энэ ингээд байрлал тайлбарна. Тэгээд ерөнхийдөө ердийн тасаг талаад өрөөнийхөн тоо 135 эрчим тэмцлэгийн тасаг 2 тасаг гэдэг тархины цусаарлал эрчим тэмцлэгийн тасаг 1 мөн яран тасагтай мөн яран эрчим тэмцлэгийн тасаг төрөх тасаг мисслийн тасаг сэрхэн амьдрал тасаг төвөн цөлмжийн төв хүүхдийн сэргийн өдрийн тасаг физик хэмжээний тасаг гэсэн үг тийм үү сэтгцэн эрүүл мэндийн эмчилгээний юм төвтэй. Тэгээ сүрлэгч 492 сүрлэгч ирээдүйн үйлчлэг үзүүлдэг 169 хүн эмзэгч захиргааны 69 хүн техник мэрэгчлээ 21 хүн одоо үйл ажиллагааны мэрэгчлэгтэн ийм одоо хамт олон ажиллаж байна. За манай энэ болохоор 13 онд 14 онд гэсэн юм яг энэ одоо хамгийн сайн шалгарсан стандартын үнэлгээг одоо асан ийм салбарууд нь тарагдж байна. Яг ихэд урдаа одоо байдаг хамгийн сайн гэж одоо нэрж авах юм зүрхс усны төв байгаа. Энэ одоо ажилчдын тайлбар байна. Мөн тарих судасны төв. Мөн хиймэл буурны төвний диализийн 34 хариулттай ингэж ажиллаж байгаа. Энд хиймэл буур шилжүүлэн суулгах хамлаа хийдэг. Мөн бүс нутгийн хатрын системжийн хүнд гэрлийн өвчтний одоо төвөөр ажилладаг мөн хүүхдийн хөрөнгөч хэмжээ төвтэй тастай ажиллах тийм. Сэтгцэн эрүүл мэндийн төв нь одоо маш бас алдартай аюулгүй сайн ажилладаг. Мөн Кланд одоо ерөнхийдөө манай эмнэлгийн гол зорилго болохоор юуны зүгээр ингээд хүнийг өвчнийг нь эмчлэхээс гадна сэтгэл санаатай нь хамт орчныг нь яг одоо бүрдүүлж юуны сэтгэл санааг нь хамт эмчлэх гэсэн тийм зорилготой ингэж ажилладаг ба. Тийм учраас орчныч гэсэнтэй маш ингээд хоёр тийм цохон байгуулсан байна. Тэгээ манай нүдний тасагт 3 тоон гэж ажиллаж байгаа. За энэ болохоор төвний хэлж байгаа нэг арай төвөөрөө эрүүл мэндийн цаг шинжилгээний төв байгаа. Тэгвэл өөрийн эмчилгээгээр ингээд сэтгэл санааг нь хамтдаа ингээд эмчилдэг. Өдрийн цагаар ингээд байнга одоо цайны цагаар ийм концертуудыг ингээд сайн дурын үйл ажил сайн дурын одоо уран сайхан ч гэдэг ийм концертуудыг хамж өвчнөөсөө зориулж хийж өгдөг. Токон. Яа. Цаг нь болсон юм шиг байна. Тэгээд ихэ илэг шилжүүлэн суулгах хаалга тэгээд одоо